За сайн байна уу? Тэгэхээр өнөөдөр бол 3 сар 18 юм байна. Цэргийн баярын минь хагас өдөр. Тэгэд амралтын өдрөө хамтдаа өнгөрүүлцгээе. Yes. За өнөөдөр юу их вэ гэхээр мэдгүй байх. Хагасаа л өдөр юм чинь. Ямар тач нэг бие жоохон хөдлөе. Yes. Нэг саний мэлхэд йог бясалгал хийх болгоны дараа сэтгэл санаа маш уужирдаг, тайвширдаг, цэлмдэг. Гэтэл тэгэл амьдрал гой олчлаа гэж бодох юм бол бас үгүй. Тэгж бодмоор байдаг ч гэсэн байнгын давтамж practice гэх юм уу? Тэгэд бясалгал хийх болгонд өөр experience байдаг. Бясалгал болгон бибинтгээ харьцуулж хүм маш өөр байдаг. Тухайн үеийн нөхцөл байдал, амьдралд болоод тохиолдоод өнгөрсөн үйл явдлууд, сэтгэл санааны байдал, эргэн тойрны тухайн орчин гэд бүх юм өөрчлөгдсөн байдаг болохоор тэгэхээр йог, бясалгал, journaling буюу тэмдэглэл бичих гэх мэт иймэрхүү сэтгэл зүйтэйгээ холбогдох гүүр болж өгч байгаа гэх юм те. Иймэрхүү зүйлсийг ер нь тогтмол хийж байгаа нь айгүй сонирхолтой. Ягаад гэвэл хийх болгонд сэтгэл санаа бүх юм өөр байдаг болохоор дандаа юм амьдралын талаар өөрийнхөө тухай шин шин ойлголтуудыг нээж идэх юм шиг санагддаг. Миний л хувьд бол өнөөдөр бол би жоохон тайд анзаарч нүггүй жоохон гуншаад байгаа. Ягаад вэ гэвэл би ханаа төрсөн. Одоо жоохон идэрч байгаа л та. Тэг хавар олоод ер нь дархлаа жоохон муудаад байх шиг байна. Тэгэл дахиад ингээд өөрчлөлөл амьдран да би дахиад гэрээ цэвэрлээл бие хөдөлгөөл сэтгэл санаагаа засаал тэ байнгын л ингээд өөрийнхөө гэрийг өөрийнхөө дахиад нэг гэрийг те буюу сэтгэл оюун хаан болон би гэдэг чинь бас нэг таны гэрнүүд шүү дээ тэг ингээд бүхэл талаас өөрийнхөө гэрийг цэвэрлээл арчлаал ингээд тордоол байхаа хичээгээд ах шиг тэл тэр чинь л өөрөө сайн сайхан амьдралын суурь юм биш үү дээ те яг утга учир нь гэх юм жаашаа Тэгэж тэгээд тэгэн тавьчих. Тэгээд нөгөө өмнөхийн өмнөх хийлэн гээд влог бичлэг би гаргасан шүү дээ. Тэрнээс хойш ер нь бол ингээд сэтгэл зүйн эрүүл мэндийн сэтгэл зүйн эрүүл мэндийн тийм ингээд сдэв нутас бас ингээд хүмүүс сэтгэл зүйн эрүүл мэндэд яаж анхаарах юм анхаарах вэ гэл амар их мессежүүд ирсэн. Тэг би бол мэдэхгүй байна өө. Би ч сэтгэл зүйч биш шүү дээ. Тэгэл үгүй та бүхэнд харуулад байгаа эдгэр чинь л ингээ миний яа сэтгэл зүйдээ анхаарч байгаа байдал нь шүү дээ. Гэхдээ тэр чинь нэг тийм мэдхгүй сэтгэл зүйдээ анхаарах арга, тип мэд ч юм уу тийм юм байхгүй зүгээр л байхыг хэлж байгаа шүү дээ. Миний харуул би өөртөө л тэгж боддог. Зүгээр л байдаг. Тэг гонцсон, гутарсан, стресс зүйч хэдэн тийм үедээ зүгээр л байдаг. Тэгээд түүнээс их сэтгэл зүгээ ингийн тулд гэсэн юм бол мэдгүй. Тийм юм байх тусам ингээд сэтгэл зүгч улан дарамтад орох юм шиг энэ санагдаад байгаа хгүй. You know what I mean? That's it. Yeah. So what's hey? Oh my god. Миний яаж тогтоод юм бол? Динжинээс хэцээ зав. La la la. Ми тамур амар гоё харагдаж байгааз. Хинч гоё гэж хэлэх дээр тэгж. Гэтэ гоё шээ нү ингээд бахан ном морон зураг тэгээд
Миний хөрхөн ургамал тэгээ зургнууд. Тэгээ зүгээр энэ өрөө рүү орж ирэх болгонд миний сэтгэл санаа маш гоё болдог юм. Надаас үсээх хэрэг ачлалтай талаар бас нэлээдгүй асууж исэн. Би Ichikami гээд ийм Япон брендийн шампунтыг ангижруулах ашигладаг. Би энэний смулинг буюу шулуутгагчтай ийм комбиг нь ашиглаад нэг 4 сар болж байна уу. Тэгээ миний үс хурааш гад идэг арзах гад идэг төрлийн үс. Тэгээ энийг хэрэглээд 4 сар болоход нэлээд ийм natural ийм зөөлөн амьрсан болоод байгааг анзаарсан. Which I think is basically what we all want. Жохон мэдлэг мэдээлэл талаас нь ярих юм бол нэгдүгээр сульфат агуулаагүй. Сульфат гэдэг нь болохоор их хэмжээгээр хэрэглэвэл арьс үсийг хурайшулах гэдэг. Энийн оронд эртдэр үеэс Япон эмэгтэйчүүд үсээ арчлахад хэрэглэдэг байсан. Ургамлын гаралтай угаагч нарилгатай. За хоёрдугаар силикон агуулаагүй. За силикон гэдэг нь ихэнх гоо сайхны бүтээгдэхүүн агуулагддаг. Хамгаалалтын бүрхүүл үүсгэдэг ч гэсэн их хэмжээгээр хэрэглэх юм бол арьс болон хуйхны нөхцөвийг бөглөх аюултай. Сульфат силикон агуулаагүй ийм бүтээгдэхүүн би хэрэглэдэг. За ингээд өсөр бихи таймер чангаац юм шиг. Ингээд үс угаалт done. За одоо хөтөлөө. Тайчхан. Би нэг зураг зурдаг хоббигаа үргэлжлүүлсээр байгаа. Тэг ихээр би сая хальт гараад ирлээ. Тэгээд дулаараа зүрх сэтгэл санаа амар сонирхолтой байна. Та тэгдэхгүй би ингээд хавар болох болгонд тиймээд ер нь хүүтэн байж байгаа дулаараад ирэхээр дандаа амар сэтгэл санаа докторгүйч юм уу нэг амар сэвэлдсэн болчдөг. Тэгээд бүр хаврын адаг сарууд ирэхээр энэ зүүн ямар байх бол гэж амар сонь догтлоод ч юм уу сандраад байдаг. Зүүн гэдэг нь миний хувьд би ер нь амьдралынхаа ихэнх хугацаанд хүүхэдл байж үтсэн баа штэ. Тэг ингээд хүүхдийн сэтгэлгээрээч тэр юм уу зүүн гэдэг ер нь заавал зөвхөн л зугаатай хөвчлөлтэй өнгөрөх ёстой гэдэг тийм үзэл бодлонд суудсан байт юм шиг. Тэг ингээд зүүн болгон өмнөх зунаас илүү хөвчлөлтэй байж чадах болов уу гэсэн нэг тийм сонин pressure өөртөө өгөөд байдаг заа. Ямар ч юм яваад чигш. Гэт ер нь тэгэд идэг байсан. Тэгэд одоо ингээд миний нас өдрийн хувьд ч тэр бас үзэж харсан, туулсан туршлагын хувьд ч тэр ер нь жоохон том болох хэрэгээр ялангуяа энэ зунд ямар ч тийм хүлээлт тавихгүй байгаад байгаа юм. Гонигтай зун байсан чи яах вэ ч гэдэг юм уу нэг тийм ер нь зүгээр л байхыг хүсэж байгаа ч гэж. Ямар байх нь уу? Тэгэл тийм л байг. Ачаа. Аа, ингээл юм го юм. Намирсан дөө юм шиг болчихж байгаа сте үс. Аа. Тэ би нэг айлгууд хараа заримдаа өөрөөсөө ичээд кринжл байдаг юм л да. Энд бас нэг өөр камер бичиж байгаа. Энэ л хоёр зөвхөн миний зургийг харуулах зориулттай камер. Энэ л хоёр намайг ярьж байгааг харуулах зориулттай. Энэ цаашаа хөвжөж мөвжөөд хөөе. Хоёр камер тавьж сураад байгаа шүү. Би өнөөдөр юу зургтж байгаа гэж. За цомог бол биш. Би зүгээр нэг өгнээс inspiration аваад зураг зурж үзтээм үү гэж бодсон. За энэ зөө. Би брендинг инстаграм руу орсон чинь ийм сэтгэл зүйн эрүүл мэндтэй холбоотой ийм хөрхэн богинохон үгс ишлүүд постлдог болсон мөлий. Тэгээд тэр дундаас надаа яг одоогийн байдлаар хамгийн таалагдчихж байгаа илүү ойр санагдчихж байгаа үгээ сонгоод тэр үгнээс үтэрсэн мэтрэмж бодсон бодлоодаа зураг болгож болох гэж бодсон юм. Тэр нь болохоор ийм зураг. Чиний хин бэ гэдгийг бусад хүмүүс биш зөвхөн чи тодорхойлно гэдгийг өргөлд санаарай. Амар энгийн л үг нэг тийм амар оо бүр нэг ямар сүртэй юу ч гэдэг тийм шин санаа өдрөл мэдээч биш. Гэтэ одоо ийм их утга санаатай философи уурсгал гаргасан ч гэсэн философичууд зөндөө л байгаах. Дин зүгээр яг одоогийн миний өсөл байдлаа амар миний сэтгэлд аваа ойр санагдсан гэх юм уу. Иргэн тайранд ч байгаа бүх хүмүүс чамаа хин гэдгийг тодорхой юм тодорхойлж идэг. Гэтэ тэр тодорхойлолтуудад чи итгэж эхлэх юм бол чиний өөрөнгө гэсэн өөрийн чинь тодорхойлт байхгүй болчихдаг юм шиг. Тэмүүц чи өөрийгөө хэн гэж мэдрэх, юу гэж бодох, яг хэн байх гэдгийг өөрөө л дотроосоо мэдж, сэтэж, шийдэх нь өөрөө хамгийн том сэтгэл зүйн болон оюуны power хүч юм байна гэж би бодсон юм. За тиймээс иймэрхүү утга санаа илэрхийлсэн зураг зурх гэж оролдоцгоё. Тэгвэл та хэдэн би брендинг инстаграм руу бас ороод үзээрэй за. Амар хөрхөн. Би энэ дэр нэг жоохон скрин рекординг ч юм уу нэг оруулчих. Амар хөрхөн юм дулаан мэдрэмж төрүүлэхээр гэх юм уу. Хөрхөн хөрхөн юм богино хэмжээний контентууд оруулдаг болсон мэлээ. I'm excited, I'm ready.
Гэхдээ ингээл ялангуяа хамгийн ойрын тойрогт ч байгаа хүрээлэлтэй ч хүмүүс хамгийн их чамаг янз бүрээр тодорхойлдог. Тэр нь бол буруу гэсэн үг бол биш. Мэдээж хэрэг хүн болгоно л хүн болгоныг өөрийнхөө дотроо тодорхойлдог. Гэхдээ хамгийн ойр татны хүмүүс чамаг илүү одоо сайн мэднэ гэдэг утгаараа тэр татны хүмүүсийн тодорхойлолтууд нь биднэрт илүү хүнд тусдаг юм шиг. Гэвэл хүн чинь хувь хүн гэдэг үүднээсээ одоо индивидуал гэдэг үүднээсээ байн дотроосоо одоо сэтгэл, оюун хаан тэр чигтээ тогтмол сэлгэж явах хэрэгтэй тий. Тэгээ шинжлэгдээд өөрчлөгдөл явж явах хэрэгтэй. Ойр татны хүмүүс чинь чамаг ийм чи угаасаа л ийм шүү дээ, ийм байх хэрэгтэй гэсэн нэг тийм их шууд гэж хэлэхгүй ч гэсэн тэр хүмүүсийн чамаг яг өөрийнхөө өөрсдийнхөө тодорхойлолтоор байх гээд байгаа юм шиг тийм мэдрэмж таар төртгөө юу гэж. Тэгээ тэр нь ч гэсэн бас again дахиад тэрийг ингээд буруутгах болохгүй ерөн хүмүүс тийдэг. Гэтэ тэр бүхний хажуугаар тэгээл нэгэн зэрэг өөрийгөө тодорхойлоод шинжлэгдэж өөрчлөгдөх үедээ өөрчлөгдөөл тэгээл тэр хүмүүсийн бас мэдээж хэлж байгаа үгийг сонсох үедээ сонсоод хүлээж авахын аваад тий. Гэтэ тэр бүхэнд хит их автаад өөрөө өөрийгөө хин гэдгийг тодорхойлж бүтээж дотроосоо тэр хүн болох хэвээр байх хэвээр гэдгийг хэлэн мартаж болохгүй юм шиг байна. Тэгвэл бусад хүмүүсийн чамаа тодорхойлсноор тэр хэвэнд багтах гэж тэгээ тэр хүмүүсийн чамд тулгаж байгаа тэр нэг хүн дүр байх гэж өөрийгөө шахсараагаад ер нь бол зарим тохиолдолд миний бодлоор одоо хит удаан маш он удаан жил тгийж явсараагаад эргээд ижин хэн өөрөө болж хувирах боломж нь маш бага болцсон байдаг юм шиг санагдсан. Тэгээд л мэдээж чинь хэрэг тэр хойнч бахан харагдаж байгаа энэ уур доор ч гэсэн байгаа тэр миний гарт ч байгаа экос хотоотнд зөөлөн усаа усаар өнөөдөр нэг тийм жоохон уйтгартай юм шиг өдөр байгааз та энэ вайбыг мэдэрч байна уу гадаа жоохон барилгын ажиллахаа нэг юм яаж сонсогдож байна. Жохон хүмүүсийн харилцан яриа гудамжнаас сонсогдож байна. Тэгэл шууд чирэгтэй. Тэгэл машинууд хаяас өнгөж яваал. Beautiful. Би нэр өчтөрхөн Элена Ферранте гэдэг Итали баха зохиолчийн ганцаарлын өдрүүд гэдэг номыг урт тусгаад. Би надад амар тохирсон нэртэй ном байгаа сте. Гай хүрх ном бэлээ. Тэг би медиум дээр астамын хүндрэл бичсэн. Сонирхож байвал таид уншиж үзээрэй. Дотроосоо хин гэдгээ мэдрэнгээ давхар шинээр бүтээж болдог, бүтээдэг гэж бодохоор амар гоё. Би энэ зургаа уулна бас гоё рил болгоул. Гоё л байж тээ гэж бодлоо. Тэ энэ их зөвхөн exclusive мини влогийг үздэг үзэгчдэд зориулаад яг гоё юм уйтгартай ч юм шиг үзэсгэлэнтэй ч юм шиг өдрөө энэ влог нь хатаалаад тавиа гэж бодлоо. Рилч ингээд аягүй богинохон форматтай контент учраас хямгаанч олж үзэхэд аягүй хэлбэр амархан. Влог бол илүү урт хэлбэрийнх болохоор яг тухайн видео сувгийн нэг тийм эксклюзив хинч хайш яг хаалттай бол биш л дээ. Гэхдээ яг тэр YouTube channel-ийн community л үздэг юм шиг тэр тийм ялгаа анзаардаг байгаа. Тэг мэдэхгүй надаа ийм чимээгүй ганцаараа тайван адуу зарим хүмүүс уйдгартай гэж санагдаж болох үс ийм амьдралын юм аяг маш таалагдаж байгаа. Яг ихэндээ амар хэцүүс шүү дээ таад хийлэнгээ сарсанлах. Яг тэр нэг хүмүүс тэгээ дуу чимээнд attached байсан гэв ихэндээ юмд хит наалцсан юм шиг те хамааралтай болсон байсан тэр мэдрэмжээсээ зүгээр л юм анир чимээгүй зүгээр л амьдрал байгаад ингэж амар тав тухтай хандах юм хандлагад шилжиг тэр шилжилт нь айгүй хэцүүс юм шиг. Тэгэл хуйлж өндрөл хэнд болсон багтай. Бидээс ер нь логороо дамжуулаад нэг амьдрал сошиал медиа төрх шиг маш олон гэлцэл экстрим гайхалтай сонирхолтой гонхтой сүртэй ч юм уу тийм үйл явдлаар дүүрэн биш амьдрал зүгээр л ийм сонир уйтгартай ч юм шиг гэхдээ амар жинхэнэ тийм
ийм үуч бас нилээдгүй болно шүү. Тэгээд ийм амьдралтайгаа харин хөтөлөө. Гойд тасн зогцож, хүлэн зөвшөөрч амьдрах нь чухал юм шүү. За нэг ч секунд ийм хоосон биш те. Дандаа сонирхолтой зугаа төгөл авлаар дүүрэн амьдрал гэж бол байхгүй. Ийм сонин чимээгүй тайван амьдралыг хүлэн зөвшөөрөнгөө амьдарч байгаа тийм үү? Үнхий гоёгоо гоё байгаа ч шүү те. Зүгээр л би тийм л байгаа. Хэл болоо. Гоё мохооч гэж. За ингээд чамаа хинбэ гэдгийг чамаа сурхинч тодорхойлж чадахгүй. Гэдэг энэ үгнээс inspiration авал ийм зэрэг зурлаа. Миний өмнө зурж ирсэн зургуудаас яг энэ color palette-ийн хувьд хамгийн өөр зураг болчихлоо тий. Ингээ өнгөний сонголтууд нь гэх юм уу? Anyways, this was fun. Тэр чи цага оройч боллоо. Бүр бага ингэж байхад ээж битэр нэг хичээл дээр унших хэстэйсэн богино өгүүлэг маягийн маршижсэн. Тэрэн дээр яг сайн танихгүй байгаа ч гэсэн ерөөхий гол санаа нь нэг хүүхэд ингэж өөрийнхөө гутлыг цэвэрлэдэггүй. Тэнгүүд нэг өдөр тэр хүүхэд өөрийнхөө гутлыг өөрөө цэвэрлэхээр шийдээд ингэж гутлаа цэвэрлж байгаа. Тэнгүүд тэр даалгаврынх нь асуулт нь тэр хүүхэд өөрийнхөө гутлыг цэвэрлж байгаа байтал чи ягаад энэ нээдтэй тасалж байгаа хэрэгвээ? Яагаад гэж чи бодож байна вэ гэсэн тийм одоо багийнхын хүүхдийн даалгавар ясахгүй. Тэгээ ээж би тэрийг уншиж хагаад нэлээд удаан гэж ярилцаад би бүр ингээ ухантаад яагаад юм бол гэж бодож хагаад аа тэр хүүхд өөрөө тэр өөрийнхөө гутлыг цэвэрлэхгүй бол ээж нь цэвэрлэх юм биш үү тий. Тэгэхээр ээжийнхээ одоо ачаанаас жоохон ч ихсэн хөнгөлж өгч байгаа юм байна гэд миний хувьд л тэр жоохон хүүхдийн хувьд ингээ амар mind blown бийж ясахгүй. Тэгээд хүүхд эрүүл мэнд гэдэг бол энээс илүү одоо том тий нухацтай series асуудал. Өнөөдрийн бичлэгэнд маань Wellbe гэдэг компани хамтарч ажиллаж байгаа. Их эрүүл мэнд ихэнд бүү хоцроорой гэдэг аян явуулж байгаа юм байна. Эрүүл мэндтэй хаалт тавихаас хоцорчих юм бол дараа нь хит оройтцсан байх магадлалтай. Хүн өөрөө өөрийнхөө эрүүл мэндэд анхаарал тавьж байгаа нь яг үнэндээ эргэн тойрныхоо татны хүмүүстэй анхаарал тавьж байгаатай адил. Нэг талаасаа чи өөртчих юм бол татны хүмүүс чинь чамд анхаарал тавих шаардлага гарна. Тэр хүмүүсийн санааг нь зовоо. Нөгөө талаасаа өөрийнхөө буюу татны хүмүүсийнхээ хайртай хүний эрүүл мэндэд чи анхаарал тавьж гин гэсэн үг. Тэгэхээр бүгдээрээ хайртай хүмүүсийнхээ төлөө бас өөрийнхөө төлөө эрүүл мэндтэй анхаарцгаая гэж хэлээд бичлэгээ дуусгая. Bye bye.